Бэжингийн агаараар нэг өдөр амьсгалах нь 21 ширхэг тамхи татсантай төцхөц хэмжээний нөлөөг эрүүл мэндэд үзүүлдэг. Тэгвэл Мумбай хотын агаараар нэг өдөр амьсгалах нь 100 ширхэг тамхи татсантай тэнцэх юм. Хүн төрөлхтөн жилдээ 49 тонн цахилгааны хог хаягдлыг ялгаруулдаг. Үүнд гар утас, компьютер, графон цахилгаан хэрэгсэл зэрэг багтах юм. Ялгаруулж байгаа цахилгаан хог хаягдлыг хүн амд нь хуваагаад үзвэл Америк нэгдсэн улсын нэг иргэн жилдээ 29.8 кг, Австрали 25.2 кг, Герман 23.2 кг, Япон 21.5 кг цахилгаан хог хаягдлыг ялгаруулдаг гэсэн үг юм. Дундаж офисын ажилтны төгөлжилдээ 163 кг цаасны хаягдлыг ялгаруулдаг байна. 1920 оноос өмнө хүний бид илэрч байгаагүй 200-аас 500 химийн бодис өнөөгийн бидний бид дагуулагдаж байгаа. Хүн төрөлхтөн жилдээ 6 тэрбум хог хаягдлыг далайруу хаядаг. Үүний дийлийнх нь хувцар гэлгэр материалтай эзүүлсэдэг. Олон мянган далайн амьтад гэлгэрүүдийг далайн залхагтай андуурын залгиснаас өгдөг байна. Бохирдлолтой усны загаснууд үнэрлэх мэдрэмжээ алддаг байна. Америкчууд дэлхийн хүн амын 5% эзэлдэг ш дэлхийн нийт хог хаягдлын 30% байгалийн баялаг нөөцийн 25% хэрэглэдэг. Жил бүр усны бохирдлоос үүдэн дэлхийд даяар 3.4 сая хүн насордог. Бохирдсон усны улмаас 8 секунд томд нэг хүүхэд амь алддаг. Хятадд 700 сая хүн бохирдсон усыг унтандаа хэрэглэж байгаа юм. Уралын улсны орших Карачай нуур нь дэлхийн хамгийн их радиоэтгэгт байцанд бохирдсон нуур юм. Зөвлөлт засгийн үед энэхүү нууранд майк цөмийн байгууламжаас ялгарсан радиоэтгэгт хог хаягдлыг хайдаг байжээ. Америкчуудад цаг тутамд 2.5 сая хувцар лонх хайдаг. Тэдгээр хувцар лонх бүрэн ялцарч байгальчин гэхэд 500 жил шаарддагна. Дэлхийд 1 тэрбум автомашин хэрэглэгдэж байгаа. Америкийн нэгдсэн улс даяар 239.8 сая хэдтэд 78 сая автомашин замын хөдөлгөөнд оролцож байна. Дэлхийд даяар хэрэглэгдэж байгаа автомашины тоо 2030 он гэхэд 2 тэрбумд хүрнэ гэсэн тооцоо байгаа юм. Тэгвэл агаарын бохирлын түвшин 2 дахин нэмэгдэнэ гэсэн үг.